За энэ бол алдаа байхгүй. Акмал. Акмал гэж тоглогч. За яг одоо дэлгэснээр харагдаж байна. Одоо Кукуреята хитэстэй байна те Челсигийн. Тийм бай. Одоо үсний засалт ерөнхийдөө нэг гүлт. За нөгөө 7 дугаартай Нажмудин бөмбөг авсан хашчуулаан түүнийг хамгаалж байгаа. Баст үсэн мэлтгэл яслаад эхэлдэг болсон. Одоо яг энэ бага хөвгтүүд бол бүгдээрээ дээдлийг нэг болоо 2 дугаар лиг тоглодог юм тоглогчд байгаа. За Нажмудин бөмбөг дугаад ургасан. Түлхүүн түүнийг. За Батэрдний хувьд бол SP Falcons клуб амжилттууд ерөөсө ургашаа гэж байгаа амжилттууд таслагдчихад байна. Я хоёрын голоор гарсан шүү. Малтыг зэрэгжүүлэхээс өсөлөө. За төгөлтөр сая хугаараа алдсан шүү. За хич бүмгэнд зүрцсэн. Скмар. За бүр дутгшин ороод үсэн. Сахил бүмгтээ тоглох тоглохч байна да. Эргээд Акмал. За Акмал. Зүүлсэн амжуулт явсан. Яглаа. За цаг болтоо уулчихсан. Нэг дутга харахна. Чилууны хамгаалт өнөөдөр үнэхээр сайн болж байна. За хөдөлм амжуултыг доогор хийгээд өгсөн. За ингээд тооны хацаг 1-1 болгоо тэнцвэрчлээ. Яа, Цомхомд хайкал хоны үлтийгээд. За төгөлтөр энэ бас ер нь баг давхурцсан юм уу да. Өнөөдөр Малайзийн багийн гарааны 10 нэгтүүд 5 Мухамед гараад ирчихсэн. За Акмалын дамжуулалт. Ийгүү бөмбөг ирсэн. За одоо солилцоо дууссан баа шүү. Өргөө дамжсан юм байна.